Hey guys. За урд нь манай Telegram дээр нэг ярьжсэн Pixel гэдэг төсөл одоо Binance дээр launch pool дээр дамжлалan хойдох цаг үеийн ажиллаж байгаа хэрэгтэй байж гин. За тэгээ хэрвээ та еврог нэгэн байдлаар тэр ETH-оолт олцож чадаагүй бол одоо Binance, BNB, FDUSD яг л хэрхэн яаж авахыг хэдүүлээ хамстаа энэ удаа г임члээр харцгаая. Одоо хийцгээе. За тэгэхээр та ихвэл launch pool-д оролцоё гэдэг юм бол мэдээж Binance-д комл орсон байх шаардлагатай. За тэгээ Binance руу ороод binary, cloud pool, launch pad гэсэн тийм байгаа. За энэ дээр болонгууд яг одоо бол launch pool болон launch pad дээр ямар төсөл явах гэж байна аа гэдэг мэдээл бастхан, бастхан, бастхан бас таа явцсан төслийн хувьд хойш төслийн бас мэдээлэл өгч хараг болол бүрэн боломжтой байдаг. За бид хоёрын хувьд энэ яг энэ pixel гэх төслийг launch pool зарлалтаас өмнө 1 сарын 10-ны өдөр за Telegram дээр бол ийм төсөл байна шүү, тоглож авалсан coin аавнаа гэж биччихсэн. За та хэрвээ interest pawn хийдэг байгаа бол ийм хүн мэдээл хэрэгтэй гэвэл манай телеграм л орж ирсэн юм хүн мэдээллүүд явж байгаарэ. За тэгэхээр аа за Binance дээр байгаа fix оо лаунч пул дээр залгасан пикселийг хэрхэн яж ажиллуулах тухай тайлбарлогоо ирээд орцгоё. За ихний хэлжэн болонгот энд ч их ин мэдээллүүд бүгд байгаа. 350 сая ширхэг пиксел гээ нэг коиг 10 өдрийн хугацаанд тараана. За одоо бол нэг 4 4 өдөр 16 цаг үлдсэн байна. Binance дээр list хийхэд 2 сарын 19-ны оройн 6 цагийн үед одоо Binance дээр Листигдэд хойцоочлан эхлэх нэ. За одоо хедигэр нийт шанглын ууршвал боё одоо нийт таратдахгүй юмжи бол 350 сая гээж байгаа боловч энэ 280 сая нь ерөөсөө BNB stake хийж байгаа хүмүүсд ба. Өөрөөр хэлбэл BNB stake хийж байгаа хүмүүс FTUS stake хийж байгаа хүмүүсээс илүү өндөр өгөөж хүртэх магадлалтай гэсэн үг. За одоогийн байдлаар бол 16 сая BNB stake хийгдсэн байна. За эрт stake хийсэн хүмүүс нь бол мэдээж арейл удооталтай. Гэхдээ одоо оройтойг аа гэхдээ өв зэрэг жоохын бага мах эрсэлттэй л тэ. Нэг цагт хүмүүс бол нэг 116 мянган одоо пиксел гэдэг коник урамшуулгыг авчи байгаа юм байна. За тэгэн гууд нийт 16 сая BNB стейклэсэн гэхлээр нэг BNB стейклэ гэхэд та нэг цагт хэдэн пиксел авах вэ гэдэг чинь тодорхой болчихно гэсэн үг. За хедигэр ингээд аа хойцоо цагийн нэрхлээгүй байгаач гэсэн ний дүр маяг нь та их хэмжээний биен би стеклчиж их одоо пиксел авах боломжтой болно гэдэгсük. За одоо бол надаа бол ерөөсө 0 100000-ы 4 биен би байна. За энэ маань бол ерөөсө стеклчих болохгүй яагаад гэвэл доод limit нь өөрөө 0 100-ы 1 байдаг. Тэгэхээр ядаж 0 100-ы 1 биен битэй байж чи та стек хийгээд пиксел гэдэг хооник тодорхой хэмжээнд авч боломжтой ахна ээ. За энэ дэр бас нэг анхаарах зүйл нь ханшин эс тэл байдаг хидейг та яг одоо ингэж тэтэр ч юм уу степлкойнтой байгаа. Инээс жоох нэг авчаа гэж ботоод BNB аваад пикселээ олборлоод явж болно. Тэглэнгээ тэхэд пикселийн хоёрдугаар альчаа эксэн тохиолдолд BNB-г ханш савлаад буцаад унах хэвчлэлтэй байдаг. За энэ тохиолдолд энэ пикселэл олсон одоо ашиг маань таны BNB-гээс одоо BNB-ийн ханшийн зүгөөс алдсан. Тэгэлэг нөхөхгүй үү гэдэг тамаашаа маш сайн тооцоол хийгээд а Араага хэрвээ таны яг тэр тоцсон зүг ашигтай гэж хэрэв бол BNB-г одоо аваад Pixel гэдэг хойныг олборлож болно. За үгүй бол та хойцоц зэл дээрэсн шууд Pixel-ийг авсан ч ү болно. За ерхдөө бол Launchpool, Launchpad-ийг ашиглах бүгдэрэг иймэрхүү төс төд ажиллах юм байдаг. За Pixel-ийн тухай та илүү сонирхыг хүсвэн бол яг энэ вебсайт, whitepaper гэсэн төслөлтөд хараад аа ерөнхий мэдээлэл нь бас тийм дэлгэнгүүр мэдээлэлтэй танилцах боломжтай. Launchpool-ийн бичлэгэн заавар гэдэг юм бол яг энэ дэрнөөс давхар байждаг. За пиксел гэдэг энэ төрлийн хэвэл бол энэ хэдөө флэш туур нь боيو та тоглоод койн олборлоод дэрэгэ хоцстал дээр ажилах боломжтой төслүүдийн нэг байна. За энэний нэг тод шин нь бол акси байсан тий. Хамгийн одоо олон нийт мэддэг юм гэх юм уу. Э энэ дэр бол одоо та энэ зургийн дээр харж байгаа шиг ингээм тим тариа одоо будаад тариад гэх юм уу тий. А энэ нэг беви гэдэг койн ус олборлох боломжтой байсан. Тэгэхээр беригэ олон гол пиксел гэдэг койно солиж авах юм уу. За одоо бол бас энэ тоглох боломж нь бол хаагдаагүй өнгөч эхэлж байгаа шин төслөучроос бас тоглоод явгонгоо тааж энэс тодорхой юм жин койн урагшлуулах боломжтой. Пиксел маань өөрөө энэ тоглоом дээр яаж ажиллах вэ гэх тэгэхээр таны fashion барьлах ч юм уу тэрийг хурцгах, цаг хугацааг чинь хэмнэх бас давхард тоглоом дээр одоо social status-ыг ирэхлэх гэх мэтчилэн хэрэглээтэй бага. За ингээд пикселгээ төсөл тань таалагдвал та ороод тоглоод үзээрэй. Ерхдөө зурглалын хувьд бол очиуйн тоглоом биш. Яг илүү гарцны одоо хоёр төгт тоглоом байгаа. За ийм их тоглоом зэрэн хүмүүс маш дуртай байдаг. Тэндээс хоёрчлон нэгтгэсэн болин тоглоомыг тоглож хүлээт цагаан өнгрөөнгөө давхар coin олборлох боломжтой дэслээх. За ингээд launch pool-ийн энэ товчгой мэдээг маань сонсон та бүхэндээ баярлала. Баяр та.